За тий. За улс төрдөх авилгыг бууруулах юм бол да намуудын төслийн санхүүжилтийг нэмэх асуудал хөндөгдөж байгаа. За үүнийг улс төрийн намын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгад тусгаар болсон. За тухайлах юм бол төрийн санхүүжилтийн 30-аас доошгүй хувийг эрийн улс төрийн боловсролыг дээшлүүлэхэд за 20-аас доошгүй хувийг нэмэгдээчүүд хөгжлийн ялгаатай иргэдийн улс төрийн оролцоог дэмжихэд зарцуулах чиглэлийг хууль хуулийн тасгасан байна. Одоогийн улс төрийн намын тухай хуулиар намууд хоёр өөр санхүүжилт авч байна. Тодорхойлбол сонгуульд авсан нэг саналыг 1000 төгрөгтэй дүйцүүлж төрөөс санхүүждэг бол ялалгуулж улсын хурлд судал авсан гишүүний тоогоор жил бүр 10 сая төгрөгийн санхүүжилт олгодгоо. Тэгвэл хуулийн шинжилсэн найруулгад ялалт байгуулсан хэсгээс үл хамаарч нийт сонгогчдын 3-аас дээш хувийн санал авсан намд төрийн санхүүжилт олгохоор тусгажээ. Ханд өгөх ёсгүй хэдүүдээс одоо ханд байхыг хориглож байгаа. За энэ дотор одоо нөгөө тендер болон одоо төрийн худалдан авах үйлчлэгэнд оролцсон этгээд аж ахуйн нэгжүүд бол орохгүй байх жишээтэй мөн олон улсын байгууллага гэх мэтэр. За иймэрхүү байдлаар хандийг бол тодорхой юм цааралтаагаар олгоод явъя гэдэг энэ шийдлэр бол хурсмэрсэн байгаа. За тэгэхээр ер нь энэ одоо эмгтээчүүд заман одоо хөлийн бэхжилтэд иргэдгээд шийдвэр гаргах төвшөнд одоо төлөөлөл нь маш доогор байгаа нийгмийн бүлгүүдийн дэмжихийн тулд өнөөдрийн сонгуулийн тогтолцооны одоо ковот гэдэг одоо зүйлээс гадна дэлхийн одоо улс орнуудын шигээр тодорхой хэмжээний одоо нэмэлт санхүүжилтийн одоо их үсэр бэсэр байж болох юм аа гэдэг энэ одоо зөвлөмжөөр бид нар бол нэмэлт санхүүжилт бол олохоор одоо тусласан явж байна. Улсын хурлд авсан саналын тоо, улсын хурлд нэр дэвшиж сонгогдсон эмэгтэй гишүүний тоо, за мөн хөгжлийн ялгаатай нэр дэвшигчийн тоог харгалзан нэмэлтээр төрийн санхүүжилтийг жил бүр олгох байдлаар хуулийн төсөлд тусгажээ. Ингэж байж улс төрийн намууд олон нийтийн эрх ашигт нийцсэн үйл ажиллагаанд илүүтэй анхаарах боломж нэмэгдэнэ гэж судлаачид харж байна. Тэгвэл төрийн одоо санхүүжилтээр дамжуулаад улс төрийн намуудыг авилгаас алгаж авах гэдэг байгаа байхгүй юу? Ашиг сонирхлын зөрчил дээр автаад байгаа бол тэрийг нь бид нэр одоо эргүүлжилж өгөх гэдэг юм тийм ээ. Тэгэхээр энэ хөшүүрүүдийн тусгын ачаагаар одоо сонгуулийн зардлыг бууруулах одоо хувь нэг төвшигчд болоод төрштөд очиж байгаа санхүүгийн дарамтыг бууруулах ийм зохицуултыг бид нар одоо бодож боловсруулах шаардлагатай. Одоо 15 жилийн хугацаанд улс төрийн намуудын санхүүжилт түүний төрөө салгаж байгаа хөрөнгө зарцуулалтын талаар улс төрийн намууд аудитын тайлангуу октоос авч хилцэхгүй байна. Тэгэхээр бид бол түрүүнд хэллээ улс төр бол юу их тийм даалтад хөрөнгө мөнгөний өрсөлдөөн болоод хувирсан байна. Бид энэ хуулийн төсөл бол илүү сонгуулийн зардлыг бууруулахын төлөө дээр нь улс төрийн намын санхүүжилтийг ил тод болгохын төлөө явж байгаа. 2020 оны сонгуульд нэр дэвшигчид 77-оос 79 тэрбум төгрөг зардал гаргажээ. Хит өндөр сонгуулийн зардалд улс төрдөх авилгын суур шалтгаан болдог учраас одоо хуулийн шинжилсэн найруулгад сонгуулийн зардлыг бууруулахад анхаарсан байна. Сурчлагын эхлээс дүнгийн 7 оны өмнө л нөгөө нэг сонгуулийн ерх орооноос нэр дэвшигч тогтоол авангуудаал хандивын насаа нээдэг. Тэрнээс өмнө ерөөсөө хандив цуглуулж болдоггүй гэдэг утгаараа 14 дээр магадгүй нэг 5 хоног нэмээд нэг 18 хоног байсан уу да. Хандив цуглуулад тэрийгэ зарцуулах явах нь бол маш хүндрэлтэй байсан. Улс төрийн намуудын санхүүжилтийн 50% нь иргэдийн хандив тусламжаар бүрдсэн гэсэн судалгаа байна. За тэгвэл намд хандив өгөх ёсгүй этгээдийг хүнд тодорхой тусгахаар болжээ. Мөн цэцэг улсын хөдөлгөөний